How much of a threat Al-Qaeda really poses to the world. Аль-Каида террорист бүлэг дэлхийд дахинд хэр хэмжээний аюул занд учруулах талаар мэргэжилтнээс асууж тодруулсан байна. Тагнуулын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Америкийн Stratfor хувийн компани дээд захирал Scott Stewart энэ талаар өөрийн байр суурийг илэрхийлжээ. Осама бин Ладны хөнөөс нь Аль-Каида бүлэгт хүнд цохилдуулсан. Харин одоо тус бүлгийн үйл ажиллагаагаа явуулах чадвах бололцоо ямар байна вэ гэсэн асуултанд Scott хариулахдаа манай Stratfor компанид удаан хугацаанд яригдсан асуудлын нэг юу байсан бэ гэхээр бид Аль-Каидаг тодорхойлох тал дээр болгоомжтой байх хэрэгтэй. Гол нөлөө бүхий хэдэн хүний нэгдлээс хамаагүй том зүйл. 3 хэсгээс бүрдэнэ гэж хэлж болно. Гол зүм нь Бин Ладен болон түүний ойрын хүмүүс. Харин бусд нь эмээнтэх салбар гэх мэт дараа нь Аль-Каидагийн энгийн дайчид. Тиймээс Аль-Каида бол нэг гол байгууллагаас хамаагүй том зүйл гэсэн байна. Тэрээр цаашрахтай тиймээс Афганистан эмээн улсуудад болж байгаа хадлага дайралтуудын цаана Аль-Каидагийн гол удирдлагууд ихээс илүүтэйгээр тэдгээр бүлэг салбарууд байгаа гэсэн байна. Харин сүүлийн үед эмээн дэх Аль-Каидагийн салбар үйл ажиллагаагаа эрчимжүүлэх болсонд санаа зовж байгаагаа Stratfor компанид захирал Scott Stewart хэлжээ. Гэхдээ эмээний өмнөд хэсэгт засгийн газрын эсрэг халдлага дайралт хийж байгаа бүх хүмүүс Аль-Каидаг бүлгийнх гэж хэлэх нь өрөөсгөл. Учир нь тэнд Аль-Каидагийн салбараас гадна эмээний эрх баригчтай зөрчилдөй зарим овг аймгийнх нь ч мөн үйл ажиллагаагаа явуулж байгаа гэдгийг тэрээр онцолсон байна. Харин удаан хугацаанд Осама бин Ладны баруун гар байсан Айман Аль-Завахири одоо Аль-Каидаг удирдах болсон. Тэрээр террорист бүлгийн гол удирдлагад нөлөөтэй байсан. Тэрээр цаашид Аль-Каидаг сайн удирдах чадах болов уу гэсэн асуултанд Scott хариулахдаа түүнтэй холбоотой мэдээллүүдийг бид хүлээн авч байгаа. Гэхдээ Аль-Завахирид Осама бин Ладны шиг бусдыг удирдан чиглүүлэх чадвар байхгүй. Тэр бусадтайгаа баг зэрэг таарамж муутай. Харин одоо сонирхолтой зүйлүүдийн нэг юу вэ гэхээр өмнө бин Ладентэй цуг тулдаг байсан эмээн дэх Аль-Каидагийнхан Аль-Завахирийг дагах уу гэдэг асуудал. Тус бүлгийн удирдагч Наусири Авайши бин Ладны ойрын хүн. Ороо бороо ууланд түүнтэй цуг тулдаг байсан. Аль-Завахиритэй ч хамт тулдаг байсан. Түүнийг Бахрейнд баривчилж байсан ч 2002 онд суллагдсан. Тэрээр Аль-Каидагийн гол удирдлагуудтай холбоо тогтоосон. Одоо Аль-Завахири гэх мэт Аль-Каидагийн гол удирдлагууд болон Аль-Каидад харьяалагддаг бүлгүүдийн харилцаанаас ихээхэн зүйл шалтгаална гэдгийг тэрээр онцолсон байна. Suleiman al-Rabash. He was also fought at Tora Bora, and he actually is a former Gitmo detainee.